Тэгэхээр одоо асуух бол зүгээр энэ яг үнэнийг хэлэхэд инээдэмтэй санагдаж байна л да. Бид нар ерөөсөө түрүүн тэр нэг чуулганы танхимын чуулганы энэ хуралдааны эхэнд тэнд нэг нөхөр гараад нэг энэ нэг баахан юм ярьлаа шүү дээ бас. Чингис Бонд энэ зар цуулт ч гэнэ үү, Чингис Бондын одоо үлдэгдэл ч гэнэ үү, өөрөө өөрийнхөө ярьж байгаа юмдаа ч итгэхгүй тэгэл нэг одоо үл итгэсэн байдалтай нэг юм үлгэн салган юм танилцуулга гэхэд танилцуулга биш. Хэлэлцүүлэг гэхэд хэлэлцүүлэг биш. Тайлан гэхэд тайлан биш. Нэг ийм хогийн юм ярьсан л да. Тийм болохоор эндээс бол бид нар нэг асуугаад энэ дотор нэг нь асууж нөгөөх нь хариулж байгаа юм болж ингэж жүжигт тавиад явах бол шаардлагагүй шиг байна гэж бодож байна. Үндсэндээ өнөөдөр бид нар бол тун тодорхой шүү дээ. Чингис Бондын мөнгийг бид нар юунд зарцуулах ёстой вэ гэж. Чингис Бондын мөнгийг зарцуулах ёстой юм нь бол тун тодорхой заагаад хэлээд өгчихсөн. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээрээ хүртэл гаргаад зөвлөмжийг өгчихсөн. Өнөөдөр тэрийг алийг ч биелүүлээгүй явж байгаа. Алийг ч биелүүлээгүй. Тэр үнийг бид нар хэлээд байгаа юм биш. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүн бас энийг чинь хэлчихсэн. Одоо энэ цаасан дээр улаасаа биччихсэн, энэ протоколоор биччихсэн энэ юмнууд нь хүртэл байж байна. Ерөөсөө энэ зөвлөмжийг хэрэгжүүлээгүй. Одоо та нар бол Үндэсний аюулгүй байдлын зөвлөл их хуралд бол энэнийхээ талаар тайлан гаргаад өгөхөд яг зохистой шаардлагын түвшинд хангасан тайлангаа бол гаргаж өгөх чадваргүй засгийн газар байна. Чадахчгүй юм байна. Тийм учраас бол ерөнхий сайд их эмзэгэлж байна лээ. Түрүүн тэр юу намын бүлгийн дүгнэлтэнд маш их эмзэгэлж байна лээ. Үнэн үг хэлэхээр их хүн их эмзэгэлдэг байхгүй юу? Ер нь бол дотор нь байгаа гол юм нь олоод бид нар яг нэг цөөн тооны хэдэн үгээр хэлчихээр бол дотроо их эмзэгэлж явах шиг байна. Хэрэггүй тэгж эмзэгэлж. Ер нь бол үнэн юмыг сонсож сур. Би таныг дандаа хэлж байгаа. 90-ад оноос хойш бүх ерөнхий сайд нар дотор бол хамгийн худалчин та. Тэгээд энэний чинь дагаад танай засгийн газрынхан бүгдөө худалч болсон. Бүгдөө худалч болсон. Тийм учраас бол энэ чуулганы танхим дотор ярьж байгаа, асууж байгаа юм, та нарын хариулж байгаа юмд ард түмэн итгэх хэрэггүй. Яагаад гэвэл эдгээр бүгдөө худалчууд учраас итгэх хэрэггүй гэж би хэлж байгаа. Яагаад би тэгж хэлж байгаа гэхээр бол Чингис Бондыг авч явахдаа маш гоё юм ярьж ирсэн. Гэтэл өнөөдөр ерөнхий сайд тэр үгнийхээ төгсөл дээр юу гэнэ вэ? Одоо толгойгоо уралдуулж хэдүүлээ бодъё. Яаж төлөх үү? Энэ дээр л нэг мэргэн ухаан олохгүй бол болохоо байлаа гэж. Тэр чинь ухаантай хүн бол ухаантай засгийн газар бол эхэлж яаж төлөх үү? Юунд оруулах уу? Хаанаас мөнгө олох уу? Тэгээд энийг ямар графикаар яаж төлөх үү гэдгийг тооцчоод тэгээд тэр хөрөнгөө зохих юмд оруулах ёстой. Түүнээс биш та нар шиг ус руу сүү хийчхээд урсаад уусаад л болсныхан дараачаар сүүг нь олж аваараа сүүг нь ялгаж авъя гэж гуугуулж байгаа шиг юм ярьж болохгүй шүү дээ. Тийм юм ярьж болохгүй л байхгүй юу? Өнөөдөр та нар одоо аргаа барахдаа энэ төлбөрийг чинь төлөх хугацаа нь болчлоо гээд цаг хугацааны хувьд та нар шахагдаад эхлэхээрээ бол юу гэж юм гэхээр бол ерөөсөө одоо энэ үнийг л төлөх аргаа одоо эднэртэй нийлж ингэж төлнө гэж нэг юм худлаа нэг юм график зохиож авчил ард түмнийг хууръя гэж бодож шít. Бид нар тэр саналыг чинь маш тодорхой хэлээд байгаа. Төлж чадахгүй юм байна. Монгол орон өрийн дарамтанд орчлоо. Авчирсан хөрөнгөөрөө юм хийж чадсангүй. Бид нар үнэхээр одоо энэ мөнгийг та нар зүгээр ингэж цацахын оронд харин тэр халамжаараа бүгдийг тараагаад өгсөн бол ард түмний кармаар орох байсан. Харамсалтай нь тэгж чадсангүй. Тийм учраас бол өнөөдөр энээс хойш түүнээс цааш энэ нэг энэ ерөнхий сайдын мэдээлэл гээд нэг юм дэмий юм сонсоод тэгээ сүүлд нь эндээс нэг баахан худлаа юм сонсдог ийм юм бол энэ дэгнээсээ хасчуул таарах юм гэж би бодож байгаа. Ер нь бол эндээс бол асуух юм байхгүй. Надад бол асуулт байхгүй.